Ард усны дунд Мансаа Баатар баргийн дамдын сүрэн хэмээн алдаршсан. Жамсрангийн дамдын сүрэн болоо Богд хаант Монгол улсын цэргийн нэрт жанжин. Монголын тусгаар тогтносын төлөө цогтой тэмцэгч нэгэн байв. Тэрээр 1871 оны 3-р сарын 13-ны өдөр Хөлнбүрийн нутаг буюу одоогийн бүгд найрамдах Хятад ард улсын Өвөр Монголын өөртөө засах орны Хөлнбүр аймгийн Шин Барга зүүн хошуу нутагт Жамсрангийн гэрт мэндэлжээ. Тэр бол Хөлнбүр нутгийн уугуул Монгол үндэстний нэгэн ястан болох бараг хүн байв. Харин түүний эцэг Жамсран нь нутаг усандаа ном эрдэн болон бичиг үсгийн соёлоор ихэд хүндлэгдсэн нэгэн байж, тиймээс хүү Дамдын Сүрэнг эрдэм номонд ойр өсгчээ. Дамдын Сүрэн 7-8 наснаас эхлэн нутгийн бичээч хүнээр манж Монгол бичиг заалгаж, нутаг усандаа туслах бичээчин ажил хийдэг болжээ. Гэвч хожим түүний эцэг нас барсан тул эцгийнхээ оронд нутаг усныхан ноён болохоор үе үлрэн сонгогдов. Мөн шинэ ноёд дарга нар заавал манжин эзэн хаанд бараалхдаг байсан тул тэрээр 1908 онд манжчин гүрний эзэн хааны өмнө бараалхахаар явсан байна. Иймхүү тэрээр манжин эзэн хаанд бараалхах үедээ мөн Бээжинд ирээд байсан халахын Түшээт хаан аймгийн жанжин Чин Ван ханд дорчтой танилцсан дотн нөхөрлөх болсон байна. Улмаар тэд манжин төр хэрхэн язарч байгаа талаар яриад зогсохгүй зөвхөн халах гэлтгүй нийт монголчууд уруул шүдмэт эвлэлтэн нэгдэж манжаас садж тусгаар улс болох ёстой гэж ярилцсан байдаг. Чухам энэ үеэс эхлэн Дамдын Сүрэн эх орон тусгаар тогтнолынхан төлөө тууштай тэмцэж эхэлсэн юм. Дамдын Сүрэн нутагтаан босож ирээд ханд дорчтой хэрхэн танилцсан болон тэд хоорондоо юу ярьсан талаар нутгийн ард олондоо ярих болов. Дамдын Сүрэн манжчин улсын шин засгийн бодлого нь Монгол үндэснийг хэрхэн колоничлох, улмаар уусгаж алах болохыг сайтар ойлгож байсан тул бараг ясны дунд тусгаар тогтнолын үзэл сурталын салхийг оруулсан байна. Гэтэл энэ үйл явдлаас хэдхэн жилийн дараа 1911 онд халахын их хүрээг манж хятад сэргээс чөлөөдч, Богд Гэгэнийг хаан ширээнд задж, халах Монгол тусгаар тогтносон мэдээ бараг Өвөр Монгол Шинжаан уугар Дээд Монгол зэрэг ухсааныхт монголчуудад 200-ны турш сонсоогүй баярт мэдээ дуулгачээ. Энэ мэдээг сонссон олон монгол яснууд халахын тусгаар тогтносыг дэмжин нэгдэн нийлж, нэгдсэн их улс байгуулахын төлөө манжийн засаглыг түлхэн унгахаар тэмцэх болов. Харин Дамдын Сүрэн энэ тэмцлийг түүчээлэн 1911 оны 9-р сард баргийн ноёдтой нууцаар хурлтан манжин дарлаас салахар шийдэж, бараг нутаг даяар бүх нийтийн цэрэг татлага явуулан 1912 оны 1-р сарын ихээр нутагтаа байсан бүх манж хятад цэргийг хөөн зайлуулж, улмаар 15-ны өдөр эрх чөлөөгөө олсноо тунхаглаж, Богд хаант Монгол улстай нэгдэн нийлж байгаахан зарласан юм. Мөн баргууд халах Монголтой нэгдэн нийлж байгаа шийдвэрийг Богд хаант танилцуулахаар 7 бараг ноён нийслэл хүрээг зорьсны нэг нь Дамдын Сүрэн байв. Дамдын Сүрэн Богд хаант Монгол улсад нэгдэхээр баргуудыг толгоолон нийслэл хүрээнд ирсэн ба Богд хаан түүнийг ихэд сайшаан Монголын гадаад яамны дэд сайдаар томилсон байна. Улмаар Богд хаант засгийн газраас 1912 оны хавар ховд баруун хязгаарыг чөлөөлөх шийдвэр гаргаж цэргийг захирах сайдаар бичиг хэргийн эрдэмд бүрэн боловсрсан баргийн Дамдын Сүрэнг халахын Максарч авийн хамт томилжээ. Максарч ав болон Дамдын Сүрэнээр тус тусдаа ердөө 25 цэрэг дагуулан ховдыг зорив. Тэдний гол зорилго нь ховдын нутагт суугаа монгол яснуудыг цэрэгт дайчлах явдал байв. Харин 1912 оны зун гэхэд тэд ховдын баруун хязгаараас нийт 5000 орчим монгол цэргүүдийг дайчид чадсан байна. Иймхүү их цэрэг цуглуулсан даруйдаа тэд манж хятад цэргүүдийн бүгж байсан ховд хотыг бүсэлж, хоол хүнс болон нэмэлт хүч ирэх бүх замуудыг хаасан байна. Мөн Дамдын Сүрэн Максарч аваар толгойлуулсан монгол цэргүүд хятадын хэрэм бэхлэлтийг үй үй дайран давталж, дайсны цэргүүдийг өдөөн төрхөрч, хэрмээс нь гаргаж ирэн тав талаас нь дайрч хүчиг нь барагдуулах зэргээр эртний монголчуудын арга барилаар тулалдаж, мөн манжаас ирж буй нэмэлт хүчийг нь ототтонд оруулан бүгдийг нь хятаж, буу зэвсгийг нь олцлох зэрэг үйл ажиллагааг 2-3 сарын турш хийсээр эцэстэн 1912 оны 8-р сарын 20-ны өдөр ховдыг чөлөөлөх шийдвэрлэх дайралтаа хийж, 8-р сарын 21-ний үүрээр ховд хотыг бүрэн чөлөөлсөн байна. Энэхүү ховдыг чөлөөлөх дайн нь Монголын тусгаар тогтнолтой тун чухал үйл явдал байсан бөгөөд Монголын баруун хязгаар бүхэлдээ эрх чөлөөтэй болж, Богд хаант Монгол улсад нэгдэн орох эхлэл болсон юм. Мөн үүнээс гадна Монгол цэрэг манжин цэргийг бут цогсон баатарлаг мэдээ нийт Монгол нутаг даяар тархсан тул Монгол туурхтнуудын сэтгэлийн гүнд байсан үндэсний эрх чөлөөний төлөөх тэмцлийн дүлэн улам бүр бадамлаж эхэлсэн байна. Тийм ч учраас Дамдын Сүрэнгийн уг гавьяаг Богд хаан ихэд өндрөөр үнэтж, Дамдын Сүрэнг үе үлрэн залхамжлах засаг төрийн ноён
Цэргийн жанжин Мансай Баатар цолоор шагнасан түүхтэй. Мөн уг явдлын дараагаар Өвөр Монголын олон хошуунд Манжин сэрэг тэмцэл өрнөж, олон арван ноёдууд урд зүгээс Богд хааныг зорин ирж бараалхан халах Монголд нэгдэж байгаагаан илэрхийлсэн байдаг. Нэгэнт хамаг Монгол туурхдаг нэгдсэн үзэл санаатай болж эхэлсэн тул дундад иргэн улс Өвөр Монголыг цэргийн хүчээр өөртөө авч үлдэхээр их цэрэг илгээсэн байна. Гэвч үүний хариуд Богд хаан Монгол цэргийг Өвөр Монголын нутагт илгээн Өвөр Монголыг бүрэн чөлөөлж дундад иргэн улсын их цэргийг цагаан хэрэм давуулан хөөн зайлуулах зарлиг болгосон юм. Үүнийг түүхэнд таван замын байлдаа хэмээн нэрлэдэг. Өвөр Монголыг чөлөөлөх, улмаар нэгдсэн Монгол улсыг байгуулах гэсэн 1913 оны 5 замын байлдааны Монгол цэргийн ерөнхий удирдагч Жанжин нь Мансай Баатар Дамдын сүрэн байлаа. Энэхүү байлдааны үеэр Монгол цэрэг маш эрчимтэй давшиж, Өвөр Монголын шилийн гол Улаан цав, Сахрын нутгаар томоохон байлдаануудыг хийж, хятад цэргүүдийг тухай бүрт нь ядсаар байв. Энэхүү 1913 оны 9-р сар гэхэд Өвөр Монголыг бүхэлдээ хятад цэргээс чөлөөлж, Монгол цэрэг эртний баатарлаг өвөг дээдсээсээ хойш олон зуун жилийн дараа дахин цагаан хэрмийн гадна тулж очсон байдаг. Мансай Баатар Дамдын сүрэнгийн үдирдсэн их цэрэг энэхүү ядалт байгуулж байсан ч 1913 оны 11-р сараас эхлэн унаа хүсэг хоол хүнс зэрцэвсгийн хомсдолд орж ирсэн тул арга буюу ухрах болсон байна. Хэрв энэ дан урт хугацаанд үргэлжлэвэл өөрийн улсад ашиггүй гэдгийг ойлгосон дундад иргэн улсын засгийн газраас Богд хаант Монгол улсын засгийн газарт Өвөр Монголоос сэргээн татахыг, дайны зогсоохыг удаа дараа шаардаж байв. Улмаар шаардлагыг хүлээн авахгүй байсанд Оросын хаант засгийн газарт нөлөөлж, Орос улсаас ч мөн уг шаардлагыг манад түргэх болжээ. Ингэж их гүрнүүдийн шахалт шаардлагад унсан Богд хаант Монгол улсын засгийн газар тусгаар тогтнолын асуудлаар гурван улсын гэрээ хийвэл дайныг зогсоож сэргээ татна гэсэн хатуу шийдвэрийг хүргүүлж, мөн тэрхүү шаардлагыг хаант Орос болон дундад иргэн улсын засгийн газар хүлээж авснаар энэ дайн дуусхур болсон юм. Дамдын сүрэн бол зөвхөн цэргийн жанжин төдийгүй Монгол улсын гадаад харилцааны нэрте зүтгэлтэн байв. Тэрээр 1913 оны 3-р сард Монгол төвдийн гэрээ байгуулахад 1914 онд Монгол-Орос хятад гурван улсын гэрээ хэлэлцээ эхлэхэд Монголын төлөөлөгчдийн бүрэлдэхүүн багтсан байна. 1914 оны 8-р сараас 1915 оны 5-р сарын 25-нд явагдсан Хяхтын хэлэлцээрт Дамдын сүрэн Монголын төлөөлөгчдийн бүрэлдэхүүнд багтаж, Монгол үндэсний нэгдмэл улс байх ёстой гэсэн байр суурин дээр тууштай зогсож байв. Энэ байр суурийг Орос хятадын төлөөлөгчд шүүмжлэн хэлэлцээрээс түүнийг татахыг олон удаа тулхан шаардсан учраас Монголын засгийн газар арга буюу Дамдын сүрэнг хэлэлцээрийн дундаас эргүүлэн татсан нь Монголын төлөөлөгчдийн байр суурь эрс сулрахад хүргэсэн юм. Хятадцэрийн эцэст Монгол улс автономт улс болж, ихэнх баргууд бүгд найрамдах хятад улсын бүрэлдэхүүнд үлдсэн байна. Хоёр их гүрний тулхан хүлээлгэсэн гурван улсын хятадцэр нь олноо өргөгдсөн Монгол улсын тусгаар тогтнолыг цуцсадж, зөвхөн халахын дөрвөн аймаг болон Ховдын хязгаарыг гадаад Монгол гэдэг нэртэйгээр дундад иргэн улсын харьяанд автономт эрхтэй байлгах болсонд Дамдын сүрэн ихэд хэлэгнэж байлаа. Гэхдээ зөвхөн Дамдын сүрэн ч биш, нийт монголчууд хэлэгнэж байв. 1918 онд Мансай Баатар Дамдын сүрэн цэргийн явдлын яамны дэд сайдаар ажиллаж байхдаа орон нутагтаа төр чөлөөгөөр очсон байна. Энэ үедээ дээрэм тонол хийж ард олныг айлхаж байсан хоёр хулгайчийг барьж цаазуудсан тул хууль бусаар хүний ам хүнөөсөн хэрэгээр Богд хааны зарилгаар Жанжин цолыг нь хурав. Гэсэн ч удалгүй 1919 онд Жанжин цолыг нь эргүүлэн олгож, улбар шар хүрэн цол болох Богд хаан онцгой гавья байгуулсан хүндээ сойрхдог Эрдэнийн очир одонгоор шагнасан байна. Гэтэл 1919 онд Хятадын их цэрэг гинэтхэн Монголын нутагт хавдан орж ирэн Монголын автономт засгийн газрыг унагаж, нийслэл хүрээнд Богд хааныг удирдагчийнхаа хөргөнд мөргүүлэхэд зүүн хязгаартад цэрэг захирч явсан Мансай Баатар эрс эсэргүүцэн Хятадын эрхэнд орж болохгүй гэсэн яаралтай итгэцэг Богд хаант дэлгэхийн зэрэгцээ. Цэргийн хүчинд тусгаар тогтнолоо хамгаалах хэргийг би өөрөө мэдий хэмээн хэлжээ. Төд удалгүй Мансай Баатар Дамдын сүрэн нийслэл хүрээнд төрөв. Хятадууд Монголын автономт эрхийг нураасан үйл явдсан нийт монголчуудын зэвүүцлийг хүргэж байсан тул үндэсний эрх чөлөөний үзэвтэй хэд хэдэн нус бүлгмүүд байгуулагдсан байна. Энэ дотор Дамдын сүрэн тэргүүтэй ноёдын бүлгэм байсан бөгөөд Монгол Ордын намын бүлгэмч мөн ноёдын бүлгэмтэй хамтран тэдний нөмөр нүлгэн дор үйл ажиллагаагаа явуулдаг байв. Харамсалтай нь уг мэдээ Хятадын цэргийн эрхтний сонорт хүрсэн тул 1920 оны намар Мансай Баатар Дамдын сүрэн Хатан Баатар Магсаржав нарыг баривчлан шоронд хорьсон байна. Мансай Баатар Дамдын сүрэн хэдийгээр Хятадын шоронд хоригдож байсан ч өөрийнхөө тэмцлийг үргэлжлүүлэн мэдүүлэг өгөхөөс татгалцсаар байв.
Иймд түүнийг хятадуудад 107 хоногийн турш хэрсгэгээр ирүүлэн шүүж тамсан завасны эцэст 1921 оны 1-р сарын 27-ны өдөр би хятадуудын дэргэд хэвтээгэрийн үхэхгүй химээгээд босоогоор хан налан нас барсан түүхтэй. Мөн тэрээр хэрв би энэ шоронгоос гарах юм бол цагаан хэрэм хүртэл бүх хятадуудыг хүүс тэмтрэх болно гэж амсаж байсан гэдэг. Энэ ч утгаараа 20-р зууны эхэнд өрнсөн монголчуудын оюун санааны болон зэр зевсгийн тэмцлийн гол толгойлогч болох Манлабаатар Дамдын сүр нь Монгол туурхтны дотроос төрөн гарсан эрэлхэг их оронч хөвгүүн байв. Мөн сонирхуулаад хэлэхэд 2017 онд их авраг Асашорио давагдорж Манлабаатар Дамдын сүрэнгийн хүү Дотсон Вангийн зээ охин Самжув хэмээх хөгшөнд их үрсийн баярыг тохиолдуулсан Дархан хотод хоёр өрөө байр бэлгэдсэн байна. Энэ бол гарцаа байхгүй их түүхэ Ахмад Үе хүндэтгэн харилцаж буй их хүндэтгэл юм.